Манай улс дотооддоо цар тахлын халдварыг алдахгүй тулд улс орон даяараа хөл тогтоогод байгаа. За энэ нь нэг талдаа өвчнөд сэргийлсэн арга хэмжээш нөгөө талдаа үйлдвэрлэгчдийн аж ахуй нэгжүүдийн дийлэнхтэнд хүн дээр тусч өнгөрсөн хугацаанд 50 орчим мянган ажлын байр цомгтгсон. За тиймээс бид төрөөс аж ахуй нэгжүүд рүү чиглэсэн 7 багц арга хэмжээ бодит амьдрал дээр хэрхэн нөлөөлж байна. Аж ахуй нэгжүүдэд өөр ямар дэмжлэг дутагдж байгааг сурвалжлахаар Улаанбаатар буйдан хязгаарлагдмал хувьцаат компанид очсон юм а. За энэ компани 50 ажилтнатайч 2 сараас хойш борлуулалт нь 50 орчим хувиар буурч ажилтнуудаа 2 ээлжээр арьсуулж эхэлжээ. Улаанбаатар буйдан компани бүтээгдэхүүнийхээ материалын модноос бусдыг нь импортоор авдаг учраас валютын ханш өдрөөс өдөрт өсөж байгаа нь арай ядан явж байгаа үйл ажиллагааг нь зогсоох эрсдэлтэй байгааг хэллээ. Ажилтны одоо нийгмийн татгалт хүн амын орлогын татврын бас тэр бол бас яг дэмжлэг болж байгаа. Гэхдээ тэр бол мэдээж ажилтнад чиглэсэн тийм үү. Яг үндсэн байгууллагт тийм үндсэн байгууллагт энэ хяналт гэдэг зүйл учраас тэрэнд бол бас яг бууж байгаа нөлөөлсөн зүйлсэн тийм нүдэнд ил харагдах үс биш байна. Манайх яг модын эдлэг бол зөв Монголоос татдаг. Бусад Монголд үйлдвэрлэх боломжгүй. Тиймэрхүү түүхийд дагалдах хэрэгслийг импортлж авдаг. Тэнгүүд валют одоо энд хямрал үсээд байхад валютын ханш өсөөд чангараад байгаа нь л жоох асуудал болж байна. За бидний дараагийн очсон үйлдвэр бол King Meat махны үйлдвэр. За энэ үйлдвэр боловсруулсан махан бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортлдог. За гэсэн ч хөл хорионоос үүдэн экспорт нь зогсч мөнгө нь төгжигдэн үйлдвэрийн үйл ажиллагааг зогсоосон байна. За King Meat компани энэ онд 50 хүнийг ажлын байраар хангаж байсан ч үйлдвэрлэл нь зогссноор дээр хүмүүс ажилгүй болж ихэнх нь өөр компанид ажилд орж хүний нөөцөө хүртэл алдахад хүрчээ. За тиймээс энэ мэт үйлдвэрүүд үйлдвэрлэлээ явуулж ажлын байраа хадгалж үлдэхэд төрөөс хөнгөлөлттэй зээл олгвол илүү бодит дэмжлэг болно гэлээ. Биднэрт бодит дэмжлэг нь юу байх вэ гэхдээ зэрэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид та нар ажлын байраа амжилттай хадгалж хоцроо. Ажлын байраа амжилттай хадгалаад үлдээ гэд биднэрт хөнгөлөлтөд зээл тусламж гэдэг юм уу юу гэдгийг те одоо төрөөс авах арга хэмжээнүүд тийм арга хэмжээнүүдийг гаргаж ирсэн бол илүү хүртээмжтэй байсан байхгүй юу. Нийгмийн даатгал одоо энэ хүн амын орлогын албан татвар гэхээсээ илүүтэй за танах 30 хүнтэй юм байна, танах 10 хүнтэй юм байна, танах 50 хүнтэй юм байна. Энэ ажлын байраа хадгалаад ямар ч гэсэн нэг 10 сар хүртэл тэсэн шүү. Тэрнээс цааш бид нар болж чадахгүй шүү ч гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар яагаад өгсөн байхгүй юу? Шийдэд өгвөл тий хөнгөлөлтөд зээл тусламж гэдэг юм уу? Иймэрхүү байдлаар ингэ шийдэд өгсөн бол бид нар болох байсан байхгүй юу? За энэхүү цар тахлаас сэргийлсэн хөл хорионы үед засгийн газраас аж ахуй нэгжүүдийг нийгмийн даатгал шимтгэл, хувь хүний орлогын албан дотроос чөлөөлж, зээлийн үндсэн төлбөрийг хойшлуулж байгаа ч бодит байдал дээр энэ нь ажилтнуудад илүү өгөөжтэй шийдвэр болсон гэж үйлдвэрлэгчид үзэж байна. За тиймээс одоо аж ахуй нэгжүүд рүү чиглэсэн арга хэмжээг бусд орны жишгээр авахгүй бол хөл хорионоос үүдэн 50 мянгаас ч илүү ажлын байр цомгдоход ойрхон байгааг хэлж байна.